Та бүхэнд Монгол улсын дөөрөвжгийн Эрдмийн театраас хэрэгжүүлж буй сонгодог 21 төслийн цуврал нэвтрүүлгийн 2 дахь удаагийн дугаарыг төлөвлөж байна. Монголын мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын сонгодог 21 төсөл. Эрхэм үзэгч та бүхэн Монголын авиаслаг хөгжмийн зохиолчдын айхамшигт бүтээлүүдээс таалан болгоно. Эрхэм мэндүү үзэгчтэй та бүхэн өдрийн мэндийг төшөөлье. За та бидний Монгол Улсын төрийн хошуушлал ардын жүжигчин манай нэр төгсмөн зохиолч Билгийн Дамжсангийн учиртай уруунцгой дуурийн Найрын дуу сонслоо. Тэгээд энэ дууг дуусан дуучин бол Улсын дөрвөн эрдэм чатрын хослол дуучин Монгол Улсын консерваторийн багш, Монгол Улсын соёлын төв ажилтан Өлзий Бүрэнгийн Сэрэнч юм аа. Энэ
нэвтрүүлгийн гол зорилго гэх юм бол Цэрэн Чүнтийн санаачилсан Монголын мэржлийн хөгжмийн зохиолчдын сонгодог бүтээлийн цомрлог гэдэг цуврал нэвтрүүлгийг энэ удаа хэлж байгаа тийм ээ. Энэ хүн бол одоо 10 хэдэн бүтээлийг дуулаад дууных нь төврийг гаргаад арманс дуурийн айринууд тэгээ дуунууд ингэж бичээд өөрөө ноотлсон ноотын сайхан төвөр болгож гаргаад цомгийн хийгээд өөрөө нэвтрүүлэг хийж байгаа. Тэгэхээр энэ бол Монголын хөгжмийн сурчтын үе одоо Ахмад үеийнх юм да. Тэгээ дуунд үеийнх орж ичээ тийм ээ. Энэ хөгжмийн сурчтын мэржлийн сайхан гахамжтай бүтээлүүдийг одоо бас зарим нь мартагдах тийшээ хамжиж байгаа. Энэ бүтээлийг олны хөтөл болох танил хойш үдэ өвлөх ялангуяа залуучуудад сургалтанд ашиглах зорилготойгоор энэ төслийг хэрэгжүүлээд ийм бүтээл хийсэн нь бид баярж байна. Үүнээс өмнө Орсын арманс дуур бас нэг цуврал гарсан тийм ээ. Одоо хоёулаа Дандин Сурганы тухай танилцуулъя да тийм үү. Манай Дандин Сурган бол орчин цагийн Монголын хөгжмийн тусгай гурван чулууны нэг. 1934 онд алдарт нас өдөрж Уршлаа гурансаа дуулалч жүжгээ зохиогоод ардын дуугаар гэр дүрдэн тохируулж дуулж исэн бол 1942 онд Дандин Сурган учиртай гурван тусгай дуур болгосон байгаа маа. Ингээд дуур болгоод тухайн үед ажиллаж байсан зөвлөлийн мэрэгчлэн Борис Смирнов багш нь бол энэ одоо зохиосон аялалгыг нь найруулах хийгээд архитектор хийгээд бүхэл бүтэн дуур болгосон. Учиртай гурван цаг дуур бол манай анхны үндэсний дуур. Үндэслэгч нь Билгийн Дандин Сүрэн. Энэ бол 49 онд ийм нэгэн хаан байж гэдэг дуулж үчигээр тэрийн шамд хүртчихсэн бол 1951 онд тэрийн дуулыг мөрдөрлөгтөө зохиосон хоёр удаагийн тэрийн шамд хүртчихсэн. Манай хөгжмийн урлаг хөгжмийн театрын одоо харамгай гавья байгсан. Ийм сайхан уран бүтээлчийн уширтай онцгой дуурийн найрын дугаар бид нэвтрүүлгээ эхэлж байна. Одоо манай сэрэмчүүд алдарт мөр дөрж хохон амжилт дуурийн цорой гэдэг сайхан эсвэл болох юм даа. Мөр дөрж гэдэг бол Монгол Улсын төрийн хошоо шинэл ардын жүжигчин, хорлогор зооны манлай хөгжмөсгч мөн Төв аймгийн уугуул ийм сайхан хүн байгаа. Та бүхэн мэдчихэж байгаа хта Багдад богдод өргүүлж ясан гэж ярьсан тийм ээ. Үнэхээр бас ховорхон хинтээш нөхөрлөж чаддаг юм. Их л эгэл даруй энгийн хүн байсан. Гэхдээ хосгүй авьяастай хаас сууж байгаа зохиолоо биш. Өнөөдөр энэ дэр сууж байгаа шигшин саасан дээр хамаагүй бичдэг. Тэрний авьяас бол үнэхээр гайхалтай. Тэгээд бол 1936 онд ардын хөсөлийн 15 жилийн ойгоор анх үндэсний хөгжмийн уралдаанд хуучир хөгжмөр тоолж тэргүүн байрыг эсэлж исэн. Ана хамгийн анхны гавьяч хөгжмөн буюу алдар гавьяч хөгжмийн нэг бол манай мөр төрж шүү дээ. Ер нь бол партизан чойлсон гэдэг дуугаар уран сонгоо эхэлсэн. 40 оны дунд үед сэнгэгийн шүлгэр эх орон гэдэг дуугаар зогсон. Хөдөө талын малаар дүрэн. Энэ дуугаараа анхны төрийн шаналаа хүрсэн. Тэгээд ер нь мөр төрж уран бүтээлэл гайхамшигтай да. 280 гаруй дуутай, банк тулгын сахны 30-аад киноны хөгжмөлтэй. Тэгээд дуурьтай гэдэг бид өнөөдрийн дуурийн хэсгээс сонсох гэж байна да. Энэ сайхан хөгжмийн зохиолч маань 1919 онд төлөвлөж төрсөн. Манай дамжиг сургач 19 он шүү дээ. Тэгээд энэ сайхан хөгжмийн зохиолчийн хөхөө намжил гэдэг энэ дуур бол 1961 онд зохиогдсон. Гол домог бол манай морин хөр хөгжмийн үсгэл холбоотой шүү дээ тийм ээ. Тэгээд энд бол сайхан уран бүтээлчт маань дуулж байж тээ. Анхны дуучид гэдэг үсгэлээс Монгол Улсын Хөлбөрийн Баатар Ардын жүжигчин одоо профессор Гонгрын хайдаг багш маань байна тийм Монгол Улсын гаяч хүчин дөржийн банд биш нагуу дуучин байлаа. Тэгэл манай танаар хаалтад дуучид дуулж ирсэндээ тэгээд Цэрэн Чүнтийн дуусхийг бол анхны дуутанд үзсэндээ ер нь энэ дуусхад бол хэцүү байсан болов уу? Хөхөө нэмжил дуурт 20 оны 9 сард дуулсан. Тэгээд хөхөө нэмжилийн одоо энэ дүрийг дуулахад бол дуулагчид их хөвтэйхэн яг нөгөө Монгол ухаан, Монгол хүний сэтгэлгээнд зориулсан бүтээлээс учраас өөрөө тэрнийг ойлгож олон хүмүүст одоо хүргэхэд болоод маш төхөн санагдсан. Ер нь хөгжмийн зохиолчдын бүтээлүүдийг ингээд дуулахад одоо их авьяас чадвар шаардсан, эсвэл их сэтгэл шаардсан, эсвэл их мэдрэмж шаардсан ингээд маш олон төрлөөр хүнээс дуучин хүнээс ингээд аливаа нэг зүйлийг шаардсан байдаг шүү дээ. Тэгээ би бол мөрдөрчгийн хөгжмийн бүтээлүүд тэр Монгол сэтгэлгээ шаардсан гэж би боддتي. Тэр Монгол сэтгэлгээг шингээсэн учраас түүнийг их ойлгож ижил их сайхан дуулж чадна. А түүнээс өшөөд зүгээр оо мөрдөрчгийн бүтээлийг Орос юм уу, Европын школаар тий сайхан дуулцна гэж бодох юм бол тийм байхгүй юм лээ. Тэр утгаараа бол олон талаас нь судлаад, сонирхоод тэгээд хөгжмийн зохиолчоо бас судлаад ингээд хөхөө нэмжлийн дүрт тагласан. Тэгэхээр өнөөдөр манай дуурийн театрт олон сайхан залуу гоцсон дуучид байгаа. Тэрний нэг нь манай олон гоцсон дуулагч Цэрэн Чүнт
энэ өгөө намжилт өвөрмөц хөөрхөн дүрийг бүтээж эхлэе гэж би дотор бодож байгаа. А нөгөө талаас Сэрэн цөмтийн нэг онцлог бол маш их хөдөлмөрч. А тэрэн дээр хоолын цар сайтай учраас энэ хөгөө намжилын дүр бол өөрт нь их тохирсон. А өөрийн ерөнхий төрх нь бас нэлээд сайхан монголжуу тийм төрх учраас аль аль талаас одоо нэгдэж аятайхан дүрийг бүтээчлээ гэж би бол бодож байна дотроо. Ер нь хөгөө намжил маань бол олон удаа тавигдаж олон одоо сайхан дуучид болж исэн ийм дуурь да манай үндэсний урдаа ярддаг дуурууд нэг. Тэгэхээр энд үе үеийн хөгөө намжилууд үе үеийн намжилууд байсан. Сэрэн чөмтийн хөгөө намжилууд илүү уянгалаг, илүү зөөлөнг, илүү амьдралтай тийм хөгөө намжил болчлоо гэж бодож байгаа маа. Манай Хөдөлмөрийн Баатар төрийн шинжлэх ухааны жүжигчин давгийн дусан шуруугаан хоёр битэл орж штэ тийм ээ. Тэрний нэг нь бол Хамбургдөр байгаа. Хамбургдөр бол 1966 онд зохиогдсон. 1913-аас 20 онд Монголын ард түмний эрх чөлөө цусаатгах төлөвлөлөө тэмцэж авсан тэмцлийн одоо нэг л Манда Жанжин Манда Баатар дамжин сүрэнгийн тухай дуур шүү дээ тийм ээ. Энэ бол яхааргүй манай дуурийн урлагт байсан хойсголын сэдвийг сонгож авч 66 онд исэн дуур байгаа маа. Тэгээд энд би нэг хоёрхан зүйлийг онцолж хэлмээр байна. Дусан шуургаа бол өөрөө дууны агуурх төлөөлөгч, ялангуяа найрал дууны. Тийм учраас энэ Хамбург дуурт бол ардын дуунуудыг дэвсгэр болгож авсан. Одоо шилжсэн шоронд байж байгаа усууд дуусахта дөрвөн уулыг дуулж штэ тийм ээ. Энэ үлний эмгэлийн шинж орж ихшээтэй. Нарвлам, Чулуунбат хоёрын хайрын тухай сэдвээр тохой зандамууд ингээд хойл бүргаад найруулаад орж ичин тийм ээ. Энэ бол хамгийн гэрэл гэгээтэй байх ч тийм ээ. А тэгээд энд бас нэг онцлог байдсан бол Монголын дуурын дотор бол одоо Польшийн ёслол хүндэтгэн Туланиесийг оруулж ирснээр бас их онцлогтой.
энд тэгэл ер нь тусар шаргуунд дууруудыг харахад бол яах чарахгүй юм бол найрал дууны хүмүүс харагддаг. Тэр дуун дээр хоолой, гармон, найрал дуртай нь хэрэг гайхамшигтай байдаг. Тэр дундаа өнөөдөр одоо өөрөө чиний дуусах гэж байгаа Шулуунгийн айр ивэн тийм ээ. Энэ бол одоо Манзаатлын цэргийн цэрэг над баг дарах шүү дээ тийм ээ. Шулуунгийн айрын бол үнэхээр аюулгүй тансаг дуур дотор уулын дуурын аюул тавайлж өгсөн төдийгүй одоо Монголын дуурын айрынуд дотор шилдэгт орохоор ийм сайхан айрын пианор халаад энийг бол одоо манай сайхан дуучид дуусны дотор би нэг дуучныг хэлмээр гэдэг юм а. Энийг хүмүүсд мэддэггүй амар гэж нэг сайхан дууч байсан да. Амар гэж тийм энэ хүн их сайхан дуусан. Тэгэл манай чанар халаад олон сайхан дуучид дуусан. Тэгэл өнөөдөр цэрэмжин залгуулаад болж байна да. Анхны бүтээлээ бол ардын дууны найруулгаар хийсэн гэдэг. Тэгээд флешка багштайгаа байж байгаа багш нь явчихсан хийх юмгүй байхад л оюунгоо чи одоо зүгээр суугаад хар юм хий гэж хэлээд ардын дуу найруулаад тэгээд тэр найруулсан сайхан болоод тухайн оныхоо шилдэг бүтээлээр шалгарч ирсэн гэдэг тийм сайхан. Тэгээд одоо маамаа нашир дунд нөхшөө босчлоо. Хэрлэнгээл дуу байна. Одоо энэ сайхан дуунууд нь төрийн шагналд нь нөхчихсэн сайхан бүтээлүүд байж байгаа. Одоо ингээд хөгжмийн зохиолтой тухай ярих зэрэг цаг багвах дэндүү хийх юм. Монгол улсын төрийн шагналт хөгжмийн зохиолч сонслын насагдуржийн үйлэнсээ дүрийн хэсгээс бид одоо үс сонирхж байна да. Тэгээд насагдуржийн тухай бол одоо ард түмэн сайн мэддэг товчхон хэлхэд дунгаан юм Эрдэнэс Монгол энэ онд мэнсхийн 70 жилийн өмнө тохиож байгаа. Бүх хөгжмийн зохиолчд ихэвчлэн хүүхдийн дуунаас уран бүтээлийн гараагаар хэлдэг бол манай насагдурж данглын бүтээлэр ихснээр их онцлог байдаг. А ер нь уран бүтээлийн хол нь бол дандаа том хэлбэрийн бүтээлүүдээр сонсож ажиллаж байсан. Симфони 5 симфони 5 дуурь олчуудаа 4 дуурь хамгийн сүүлийн үстэй мюзикл одоо томлог тамирын мюзикл хийлээ шүү дээ тийм ээ. Ийм нэг мюзиклтэй тэгээд балеттай, дуутай, үндэсний хөлбийн бүхэл зэмсгүүдд бол концертуудыг бичсэн. Одоо ослогийн том хөлбөр юм хтэй. Хамгийн сонирхолтой нь Хөөмийн морин хорын концертыг анх удаа бичсэн нэг л концерт. Энэ бол манай байх бүтээлээ гаргаж ирсэн гэд. Энэ хөгжмийн зохиолчийн тухай одоо эндүү хоолны хийж болох юм аа. Тэгээд хөгжмийн зохиолчтой ингээд олон чудаа уулзаж бид нэр ярьсаж бүтэн нэвтрүүлэг хийж уран бүтээлийн тогтмол дээр таарч. Тэгээд юу гэж хэлдэг байсан гэхээсэл миний уран бүтээлийнхэд хамгийн анхны сонсогч бод хамгийн анхны зөвлөгч хамгийн анхны шүүмжлэгч бол миний хань байдгийн да гэж ярьжсэн. Уран бүтээлчүүний гэргий нэг ийм л хүн байвал илүү их гоё зохимжтэй юм болов уу гэж би хувьдаа боддог байхгүй. Тэгэхээр зэрэг уран бүтээлчүүний төрчмөн хөгжмийн зохиолчүүний гэргий байх. Ийм нэг одоо юугаараа хэцүү
юугаараа хамгийн жаргалтай вэ? Би өөрийгөө маш их азтай, маш их одоо сэтгэл өндөр, ямар их хөв заяагаар би ийм хөгжмийн зохиолчийн гэр бүл болсон бэ гэж би үргэлж боддог. Тэргээр айгүй их бахархдаг. Тэгээд яг үнэн, би одоо мэрэгчлийн хөгжмийн хүн биш ч гэсэн одоо нөгөө нацгийгаа ингээл суугаад юм хийж ахт ч надад тэгээ галын өрөөнд одоо юм уу эсвэл өөр өрөөнд ингээл сууж яхад нэг ингээл нэг эвгүй ая юм одоо ямар нэг аялгаа ороод ихээр би тисэж чадахгүй хүүе наад чи юу вэ наа амар сони юм дуграад ахи нэг хэг ёгч гэсэн юм уу үгүй эн чин нэг л хүний сэтгэл төрөхгүй баха надад төрөхгүй байгаа юм чин энэ цаашаа явахгүй байхаа гэж хэлчихээл яваад өгөн. Заримтаа болоод ингээд харна их сайхан аялгау, их гоё хөгжим ингээд дуграал ингээд өөрөө ирэхгүй ингээд сэтгэлд хөөрөөд ирнэ. Тэгэнгүүт нь л үй наадах чинь айгүй сайхан сонсогдчихээн. Наадах чинь бүр боломжийн юм шиг байна штэ гэл ингээд өөрийнхөө санааг л би нацаг дөржит хэлдэг. Тэгэхээр заримтаа нацаг дөрж маань тэрийг бол хүлээж авахтаа авна, авахгүй дэвэл за ата би мэдчихээн. Гэл тэгж ярьдаг. Тэгэл ер нь бол хамгийн түрүүнд би сонсдог нь үнэн хамгийн түрүүнд одоо шөөмжилж одоо ярьдаг юм чи би ч мөн л дөө. Тэгэ хэр варгийн хүн хөгжмийн ер нь хөгжмийн зохиолч эхнэр битээ хэл урлагийн хүмүүсийн эхнэр байна гэдэг нь ер нь маш хэцүү дээ. Ер нь тэр хүнийг одоо их ойлгож те тэр хийж байгаа ажлыг нь ойлгож тэр хүний хийж байгаа уран бүтээлийг ойлгож ингэж л тэр хүлээцтэй, дивчээлтэй, итгэлцэлтэй байж ижил ер нь сайн уран бүтээл гардгийн болов гэж боддгийн шиг. Тэгэхээр энд юу л да? Зуурдын имийг үрдийн юм шиг сэтгэж ингэж нэг нэгэ хорлож байгаа тухай энэ дэр бол түүхэн үйл явдлыг өгүүлсэн нэгэн хуцтай, нэгэн судалгаатай хийсэн ийм сайхан бүтээл хөгжмийн хувьд үнэхээр гоё тийм ээ. Бас энэ ч манай Монголын дуурийн урлаг дотор бас нэг тэртээ өмнөх үеийн түүхийн нэг сэдвийг оруулж ирсэн юм бүтээл шүү дээ. Эний дотор байгаа тэр төмөр төр гэж тэр үеийн дэлхийн бол манай тийм сэрэмж чонд дуусах гэж. Төрийн шагналт улгийн гай үтгэлтэн Чингис хаан одонд Ямсрын шаруулж агуу хүний дуур бол Чингис хаан дуур юм да. Тийм 2003 онд зохиогдсон ардын уран зохиолч Панцгийн Бадарчин сонгуулаар хийсэн дуур шүү дээ. Тэгээд энэ дуурыг бол манай улгийн цэцгийн Эрдэнэ болгон найруулж тавьсан юм. А тэгээд 2015 онд энэ дуурыг дараагийн театрын найруулж улгийн цэцгийн найдвар бас дахиж найруулж тавьсан ба энэ дуурыг маань гол үйл явдал бол Чингис хааны хүүхэд ахугаас 1189 он хүртэл өөрөөр хэлэх юм бол Чингис хаан хаанд өргөмжлөх тэр хөтлөх үеийн үйл явдал шүү дээ. Их тийм
өндөр ур чадвар шаардсан ийм дуур. Энэ дотроос бол жамуухан айрыг гэж байгаа. Жамуухан айрыг бол гадаа дотоодын урд нь тэмцээнд бол манай цанар хоолойтой дуурт бол олонтой дуусан. Шарву ер нь одоо АВЖ 2 гэж үү, жамуухан айрэж гэдэг юм уу, Монголын тал нутгч гэдэг энэ сайхан дуунууд бол гадаа маш их дуулдгийн шүү дээ. Энд бас нэг зүйл хэлэхдээ айрыг гэдэг мань юу юм бэ? Айрыг гэдэг бол одоо дуурийн гол баатрын үзэл санаа дүр төрхийг илэрхийлсэн одоо бүхэл бүтэн өгүүлэмжтэй одоо бодролд өгч ирдэг шүү дээ, тийм ээ. Жамх гэдэг бол Чингисийн одоо дотны нөхөр сүлдээ өдөрсдөгчсэн дотны нөхрийн сэтгэлийн үг болсон жамхан айрыг бол одоо дуусан. Тэгэхэд энэ жамхан айрын дээр онцлог юу байдаг вэ? Яг дуучин хүний хувьд. Жамхан айрыг Оросд консерватор төгсөлтөө төгсөлтийн одоо 8 материал байдаг шүү дээ. Тэр бүтээлдээ заавал ч Монгол бүтээл оруулъя. Тэр цсмаа одоо энэ жамхан айрыг оруулъя гэж хэлсэн. Диплом ажил. Тэгэд энэ айр нь бол дэлхийн өнцөг болон бүрт хүмүүс нүдэ амиа цаасад Монголыг тэр эзэн байсан. Монголын одоо энэ дэлхийн талыг эзсэн гэдэг аялуугаар батлсан, батлах боломжтой бүтээлээ гэж би боддог байхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ бүтээл чинь хэрэгцээ үнэхээр одоо аливаа нэг зүйлийг илэрхийлэх гэж байгаа бол зөвхөн цанг дуурайад хашгираад өндөр нот аваад бас илэрхийлэхгүй тийм. Илэрхийлэх гэж байгаа хамгийн гол гол зүйлүүд нь бол бодол, төсөөлөл, хүсэл гурвыг холбсон дулаачийн техник байх хэрэгтэй. Хэрэгцээ энэ бүхнийг одоо зөв балансын тааруулж чадах юм бол жамхан айрыг яг хүчмийн зохиолчихон хүссэнээр дуулах боломж байна да гэж би тэр үед судалж ирсэн. Тэгэхээр зэрэг яг одоо та бүхэндээ жамхан айрыг дуулцсан хавуулъя. Энэ автобус эзэрхэлдэйн явж билээ. Ишгэн цагаан хөлөг эзнээгээс адгуус билээ. Өрийн бүсэн соёлцсон бол өмөг болох байсан босоо. Өрийн бүсийг соёлцсон гэдэг өс өр болох юмш байгаада. Чинь буцалаа хамаг мэрэгдийг хамг чинь цохиж хагцсан улсыг чинь хамтаглаа хагцсан улсыг чинь хамтатагаа жоглоо эх Хэлж үсэсэн
Холдық қане үрдер Алтын мұсен сөйліл түзжанды Инжерман батытқад Исгіл цаған әмір тәлен егіне Иннор сөйлжен ұлаш Хайыр талға күлі Құрмыс тенгір төгі Хрыхуги. Захрыхуги. Өрөөжгийн Эрдмийн театрын 70 жилийн ой зориулсан уран бүтээлийн цуврал нэвтрүүлэг маань ийхүү тав хүндээ хүрлээ. Тав хүнд баярлалаа. Монголын мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын сонгодог 21 төсөл.